бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ удаагийн дугаараар та бүхэндээ нүүрний арьсаа эрүүл байлгах зөвлөгөө мэдээллийг хуваалцъя. Арьс бол дотор эрхтэн эрүүл мэндийн тол юм. Арьсаа сайн арчилах нь таны арьсыг эрүүл гэрэлцэн байлгаж чадна. Арьс арчилгааны үндсэн аргууд болон эрүүл амьдралын хэм маягийн сонголтууд нь эрт хөгшрөл арьсны бусад асуудлаас урьдчилан сэргийлэхэд тусалдаг. Орчин цагт зузаан гоо инхэнсгээс аль болох татгалзах болжээ. Иймээс бүсгүйчүүддээ нүүрний арьсаа эрүүл байлгах зөвлөгөө хүргэж байна. Алхам 1. Таны арьс хичнээн үнэтэй сайн бүтээгдэхүүн худалдаж авсан ч арьсанд нь тохирохгүй байгаа мэт хоцруудаж арзаагаад эсвэл батг гарсаар хэвээр байна уу? Энэ тохиолдолд аль болох чийгшүүлэгч тос, дарагч зэрэг хит зузаан инхэнсэг түрхээс төр татгалзаарай. Арьс амьтаа учраас хором өч бүрт тань шиг уужим амьсгалыг хүсэж байгаа гэдгийг санах хэрэгтэй. Та үнэтэй сайн гэсэн гоо сайхны салуунаар үйлчлүүлж бүтээгдэхүүн авч хэрэглээд үр дүнд хүрэхгүй байгаа бол мэргэжлийн эмчийн үзлэгт ороод үзээрэй. Сайхан арьстай болохын тулд дотор эрхтэн эрүүл байх нь чухал юм шүү. Зарим тохиолдолд буруу хоолтоос үүдэлтэй элдв бактерийн хэмжээ нэмэгдснээс хүний биедэг бодисын солилцоо алдагдаж арьс гунддаг байна. Энэ бүхнийг цаг алдалгүй эмчилснээр таны арьс сэргэнэ. Харин нарийн шинжилгээ болон дотор эрхтний ямар нэг өөрчлөлт илрээгүй бол та арьсаа буруу арчилж байна гэсэн үг юм. Том 2. Таны нүүр холоос харахад сайхан гялцсаж байна уу? Гэвч ойртох тусам нүүрний арьсанд будгийн шингээгүй мэт зузаан будалттай байвал таныг улам овртой харагдуулна. Та ямар ч төрлийн арьстай байсан хит мэдрэмтгий эмзэг арьсанд тусгаалan зориулсан арьс арчилгааны бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээд үзээрэй. Мэдээж баталгаатай найдвартай газраас үйлдвэрлэсэн он сар хадгалах хугацааг нь сайн харж авахыг зөвлөж байна. Хит мэдрэмтгий эмзэг арьсанд зориулсан бүтээгдэхүүн үйлчлэл багтаа арьсанд харшил өгөх нь бага байдаг. Мөн нарнаас хамгаалах тос мэдрэмтгий эмзэг арьсанд зориулсныг авахыг зөвлөж байна. Алхам 3. Арьс арчилгааны гол алхам нь нүрээ цэвэрлэхээс эхэлнэ. Эхлээд нүдний будаг, ингэсгээ бүрэн арилгах ба сүүн шингэнээсээ нүүрэндээ тарааж түрхээд дараа нь хөнгөр зөөлөн арчиж авна. Дараа нь усан цэвэрлэгчээ хөвөн шингээгээд арьсны шугамын дагуу арчина. Тоосон инхэнсэг хөөсний үлдэгдлийг бүрэн арилгахын тулд бүлээн усаар маш сайн угаах хэрэгтэй. Алхам 4. Арьс арчилгааны үр дүнд хүрэхин тулд зөв хооллох хэрэгтэй. Тэнцвэртэй хоолт нь таныг хамгийн сайхан харагдуулахад туслана. Ялангуяа хит их өөх тос, халуун ногоо, өтгөн кофе, арх тамхинаас татгалзах хэрэгтэй. Өглөө өдөр илчлэгтэй хүнс хэрэглэж өдөрт 2 литрээс доошгүй шингэнийг баг багаар уугаарай. Унтахаас 2 цагийн өмнө шингэн хүнснээс татгалзахыг зөвлөж байна. Учир нь оройтож уусан шингэн бөөрөнд ачаалал өгч улмаар та 5 тухтаа бат бөх унтахад саад болно. Хүн биологийн амьтан учраас биохимлээ даган орой эрт унтаж, өглөө эрт босож, сэргэлэн цовоо ирч хүчээр дүүрэн байдаг. Нойроо хангалттай сайн авах нь арьс амарч өнгөлөг харагдана. Алхам 5. Арьсандаа чийгшүүлэгч түрхээрээ батхны нүхнүүд нь бүрэн цэвэрлэгдсэн бол арьс чийгшлийг маш сайн мэдэрч хүлээж авдаг. Чийгшүүлэгч бүрэн шингэтэл 5-10 минут хүлээгээд өглөөний суур тос зохины цосоо түрхээрээ. Тоснууд бүрэн шингэсний дараа мөн нарнаас хамгаалах тосоо нэмгэн түрхээ шингэхийг нь хүлээнэ. Хит гялалзаж гялтганаад тоос шороо тогтохоор харагдвал зориултын шингээгч эсвэл амны цасаар зөөлөн дарж илүүдлийг нь шингээж аваарай. Алхам 6. Арьсаа арчлах хамгийн чухал аргуудын нэг бол нарнаас хамгаалах явдал юм. Амьдралынхаа туршид наранд өртөх нь үрчлээ хөгшрөлтийн толб болон арьсны бусад асуудалд хүргэдэг. Энэ нь мөн арьсны хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлдэг. Нарны цосоо сонгохдоо 30-50%-ийг сонгох хэрэгтэй. Өндөр хамгаалалттай байх тусмаа арьсыг илүү хамгаалдаг. Мөн арьс арчилгаандаа будаг шингээх үйлчилгээтэй шүрцэг чийгшүүлэх чухал байдаг шүү.
Өглөөний 10-аас орой 4 цагийн хооронд нарнаас аль болох хол байхыг хичээгээрэй. Энэ үед нарны хит ягаан туяа хамгийн хүчтэй байдаг. Түншлэн нарнаас хамгаалах хувцас өмсөх нь хит ягаан туяаг хаах зорилттой байдаг. Эрүүл толгор гэрэлтсэн царайтай болохын тулд багахан цаг зарцуулах болно. Арсны үр дүн таны хүлээж байснаас илүү гайхалтай байж магадгүй юм. Анхааран сонссон та бүхэндээ баярлалаа.